Хүмүүс Есүсийн сургаалыг сонсохыг хүсдэг байлаа. Тиймээс Есүсийн явсан газар бүрт олон хүмүүс цуглддаг байв. Харин хэсэг бүлэг хүмүүс Есүс дургуйлагддаг байлаа. Есүс их сонио. Харин тийм нүгэлтэй хүмүүстэй хамт байж бүр хоол цуг эдсэн гэд боддоо. Тэр яавч зүв зүйл бишээ. Есүс тэдэнд хандан нэгэн сургаал үлгэр ярьж өгөв. Дээр үед 100 хонтой нэгэн хончин амьдардаг байжээ. Тэр хончин хоньдоо их хайртай байлаа. Үдэш болж хоньо эргүүлэх цаг болж хоньо тоолж эхлэв. За, тооллогоо да. 1, 2, 3, 20, 30, 40, 98, 99. А? Дутаж байх чинь дахиад нэг тоолно. 1, 2, 3, 97, 98, 99. Дахиад тоосон ч яах чарахгүй нэг дутаад байна да. Хончин дахин тоолж үзсэн ч яалтчгүй нэг хон дутуу байлаа. Нэг хон нь яачих вэ? Хончин алга болсон нэг хондоо санаа зовон эн тэрүүгээр хайж эхлэв. Харуй бүрий болж хончин хоноо хайж байхдаа усанд ч унж, гууж алганд ч бүдэрч юунов. Гэсэн ч шантралгүйгээр хоноо ирсээр байлаа. Яг тэр үед нэгэн чимээ сонсогдов. Хончин чимээ гарсан зүг рүү яаран гүв. Тэнд алдагдсан хон нь хясааны завсар хавчуулагдан гарч чадлгүй даарн чичирч байлаа. Энд байсан байх нь их айсан уу? Одоо хаяулгүй ээ. Би чамайг гаргаж авна. Тэгээд гэртээ харьцгаая. Хончин хоноо аварч мөрөн дээрээ тэгнэн гэрийн зүг яаран одов. Хончин гэртээ ирж эхнэр хүүхдүүдтэй хандан чанга дуугаар олчглоо. Алдагдсан нэг хоноо олчглоо. Хуршүүтэй. Хуршүүтэй дудан бүгдээрээ найр хийцгээ. Есүс хүмүүст хандан ингэж хэлв. Та нарч бас алдагдсан нэг хоноо олвол баярлна мэт дээ. Нэгч гисэн хүн нүглээ гимшиж бурхан руу ирвэл баярлах болно. Бурхан нэгч хүнийг алдахыг хүсдэггүй. Есүс үргэлжлүүлэн сайн хончин өөрийнхөө хонин сүргийг мэддэг. Хонч бас өөрийнхөө хончны дууг таньж чаддаг. Танихгүй хүнийг харуул зүхтдэг. Аратан амьтад хонь руу дайрвал сайн хончин тэднийг хамгаалж тулалддаг. Хончин хизээж хоноо хайж зүхтдэггүй. Есүс өөрийн хүмүүсийг хамгаалахын тулд амиач өгч чадна гэдгийг ийхүү хэлсэн юм.